гишүүн Батлагын сайд синемагийн гүлдэг үрж оролцуулж байгаа. Юу нэг улсын нам энэ гадны байгууллагатай ялангуяа зөвлөх хүчлэг авахгүй гэдэг одоо яриа хөөрөний гол агуулга нь юунд байдаг вэ? Хоёр юмыг их анхааралтай бодолцох хэрэгтэй зүйл гэж би бол дотроо боддгийн. Ялангуяа ийм нөхцөл байдалтай үед болоод. Нэгдүгээрт бид нэр 1992 онд шинэ үндсэн хууль батлаад хамгийн гол ололт ёстой нандгийн шаарлаж явах хэрэгтэй зүйл нь бол энэ бие даагад өөрийнхөө сонголтыг хийгээ шийдвэр гаргадаг энэ асуудал байна. Гэтэл одоо ингээд улс төрийн сонгуулийг дайланд болоод энийг ашиглаад гадны дотны улс орнуудтай ямар нэгэн хэлбэрээр хамтрна гэдэг бол өөрснийхөө энэ сонголт хийх шийдвэр гарах дахлаагаа тодорхой хэмжээгээр сулруулж байгаа л гэсэн үг бүр хамгийн наазах нь. Өөрснөө үнэхээр тийм гэрээ байгуулад ингээд гүүгээд очсон бол та нар бидний дуу захиалж өгөөч гэж байгаатай ажиллах шиггүй. Эргээд энэ эцсийн дүндээ бол дахиад Монгол Улс бие даагад тусгаар бодлого гаргаад явах бол тодорхой хэмжээний бэрхшээл заавал учрна гэсэн үг. Бид нар бол хоёр дэлхийн бодлого тодорхойлдог хоёр том улсын дунд байдаг. За гурав дахь хөрш гэж бас том блок улс хэсэг улсуудтай харьцдаг ийм л улс орон шүү дээ. Тэгэхээр аль нэгний дагаад юм уу эсвэл аль нэгээс нь хит хамааралтайгаар байна гэдэг бол тэнтэй холбогдох ийм сэжүр сэжмүүдийг ашиглаж яах гэдэг бол ягаад ч Монгол улсын эрх шиг тохирохгүй л ийм л ойлголт харагдаад байна. Энэ гэрээ гэж юм ил улснаас хойш одоо бидний олж мэдж байгаа мэдээллүүдээр бол тэр DCI гэдэг байгууллагын шугамар олон улс орнуудад бас энэ улс орныг нь бужиг нуулах, тусгаар байдлыг алдагдуулах, өмнө самуун дэгдээхэд тодорхой хэмжээг л одоо яг ямар байдлаар оролцож ирсэн бөмбөд ямар ч живсэн оролцож ирсэн ийм түүхтэй номтортой ийм байгууллагын тухай асуудал яригдж байгаа тохиолдол бол бид нар энийг маш хулгаамжтай хандах хэрэгтэй юм хийхгүй л байх ёстой л гэж бодож байна. Юу нь бол та бас одоо гадаад харилцааны сайд живсэн юм шүү дээ. Тэгэхээр олон улсын байгууллага дээр бол гэрээ контрактор заавал гар ус сурч иж баталгаажт нь биз. Энэ тал дээр таны зүгээр бодож байгаа юм. Гэхдээ ер нь ялангуяа мөнгө төгрөгтэй холбоотой бодлогын асуудалтай холбоотой юмуд бол зүгээр хоёр хүн амаараа тохироод одоо ажиллах гэсэн юм байхгүй шүү дээ. Энэ ойлгомжтой тийм ээ. Дахиад хэлэхэд сүүлийн үед ил болж байгаа тэр цаа талын хүмүүсийн хоорондоо харилцаж байгаа бичиг сачиг имэйл юмудаас харахад бол энэ ажил нь аль хэдийн эхэлсэн явж байгаа юм байна. Явах явахтаа бол Монгол улсын нөхцөл байдлыг илт говьулсан маягтай, хууль дүрмийг худлаа тайлбарласан маягтай, аль нэг намын эсрэг улаан цайм хандсан маягтай тохиолвол Монгол ардын намын эсрэг тийм ээ зоригтой. Тэгээд дээр нь нөхцөл байдлыг худлаа тайлбарласан хууль тогтоомжийг буруу олон нийтэд хүргэх гэсэн дэлхий дахин цацсан энэ үйлдэл нь бол үнэхээр ноцтой юм болж хувраад байна л. Өөр өөрснөөгөө бие дарга гэж явж байгаа хүмүүс нь би энэ үнийг хийгээгүй аттай холбоогүй гэж ярьж байгаа бол тэгвэл одоо цаана ийм асуудал үүсэж байгаа ганцхан л их үсрэлтэж шүү дээ. Юу нь хэрв ардсан нам за ардсан нам биш юм а гэхэд за ер нь энэ ерөнхийлөгчийн сонгуулийг удирдаад одоо мөн годоогийн ерөнхийлөгч Монгол Улсын ерөнхийлөгчийн батуулгын баг ер нь Америкийн нэгэн улсын DC I lobby гэдэг энэ компанитай үнэхээр одоо 200-300 мянган долларын гэрээ хийсэн хэрэг тогтоогдвол яах вэ? Тогтоогдвол сонгуулийн үйлс тань гадны байгууллагуудын туслалцаа дэмжлэгийг авч болохгүй гэсэн хуулийн дагуу л асуулт нь шийдэгдэх ёстой гэж бодож байна. Хинэн тэр нэг зохион байгуулж гэрээ байгуулж байгаа тэрэн дээр л энэ ажил шийдгэлтэй харж шүү дээ. За баярлалаа.